үздэг. Зөв дууралттай. Хүүхдийн эрүүл мэндэд хор нөлөөгүй ABS буюу эрзээний материалаар хийгддэг. Манай бишгүүр хөгжим нь Индонези улсад үйлдвэрлэгдсэн 6900 төгрөгөөр зарагдаж байгаа. Ном нь бас 3000 төгрөгөөр зарагдаж байгаа. Номон дээрээ болохоор тухайн бишгүүр хөгжмийг яаж дарах, бүтэн барилт, хагас барилтын тухай зааврууд нь оруулж өгсөн байгаа. Мөн тоолол музикийн хамт олон сургуулиуд нэгдсэн журмаар ангиудаа бишгүүр худалдан авсан тохиолдолд үнэгүй хүргэж өгөхөөс гадна хамгийн олон бишгүүр худалдан авсан 3 сургуулийг шалгаруулж Yamaha брендийн даралтад хөгжмийг бэлэглэх юм а. Эцэг эхчүүд бишгүүр хөгжмийг худалдан авахдаа үйлдвэрлэгчийн зөвшөөрөлтөй хөгжмийн зэмсгийн худалдаа эрхэлдэг аж ахуйн нэгжүүдээс авах нь чухал гэдгийг зөвлөж байна. Yamaha брендийн бишгүүрийг тоотал музик төв болон Yamaha хөгжмийн дэлгүүрээс худалдан авах боломжтой. Одоо та бүхэнд хаягийг дуулгая. Баянзүрх дүүргийн 6 дугаар хороо хөдөө аж ахуйн яамны